Хэмжээтэй хөллөө ингээд зогсно. За. Намын дөрөв гараа. За, ингээд үү? Аа, тийм. За. Тэгээд жоохон уцаана. За. Аа, тэгээд жоохон мөрөө тэгшлэн. За. Тэгээд жоохон энийгээд өгөх хэрэгтэй. За. Аа, тэгээд жоохон ингээ нүдэ нэг хайлт аниастай. За. За, тэнгуүтлээ ингээд голоороо гараар оруулаад За. тэгээд ингээд ерөөс саяны тактик бол манайхаа сурууд авах хэрэгтэй юм байгаа шүү. Энд чи ярин сурчмаар техник байна уу? Яа нэгнэ за. Хөлдөө мөрний хинжээ. Жоохон хацаагаад. Бацаалаа. Энэ энэ зүг. Тэгээ инээлээ. Инээлээ. За, миний шав одоо та нарт хэрхэн одоо Инээлээ. Тэгээд тэр пүн пүн доор доор алцаа. шидлээ. Оо, Аа, миний шав жоохон яа. надаас муу байна. Гэтэ зүгээрээ миний боломж байгаа. Дахиад нэг Бити үзье. шантраарай. Аа. Би сая яг дутуу инээчих шиг боллоо. Хантчих шиг Дутуу боллоо. инээчих шиг боллоо. За, одоо яг бүр инээ. Чаднаа.